Time and mind are synonymous. Сэтгэл, цаг хугацаа гэдэг бол ижил утгатай. Time is nothing but the distance between two events. Цаг хугацаа гэдэг бол хоёр үйл явдлын хоорондох зай юм. Two happenings. Болж байгаа хоёр зүйлийн хоорондох зайг цаг хугацаа гэж байна. Love is not happening, love is being. Хайр гэдэг бол өрнөдөг зүйл биш. Энэ бол төлөв. Love is not an act. Хайр It is бол existence. үйлдэл биш. Энэ бол оршихуй. Love is not emotion. Хайр бол сэтгэл It's хөдлөл your биш. very nature. Энэ бол таны мөн чанар. Feelings change, Мэдрэмжүүд өөрчлөгддөг. thoughts change, Бодлууд, ideas change, bodies санаанууд таны undergoing бие ч changes гэсэн all the өөрчлөгддөг. time. Цаг үргэлжил өөрчлөгдөж. But the thirst deep within us is for something that is not changing. Харин таны дотоод гүнд байгаа ямар нэгийг хүсээд байгаа тэр цангаач нь өөрчлөгддөггүй. That is eternal. That чинь is мөнхийн. always. Тэр чинь That is the үргэлжийн. same. That's why these phrases or expressions we use when we are in love. Тийм учраас бид хайрлсан, дурлсан үедээ тэдгээр үгсийг хэлдэг юм. I want to be like this forever. Яаж ингэж үрд ийм байх вэ? Because love takes you beyond time. Яагаад гэвэл хайр таныг цаг хугацаанаас чанагш аваачдаг. When you are in love, you don't notice time. You Та хайранд байх үедээ цаг хугацааг анзаардаггүй. feel it's only 5 Та minutes. 5 You might минут spend болсон байх 5 гэж hours. бодтол 5 цаг болцсон байдаг. And meditation is not just sitting and having a boring Бясалгал гэдэг бол зүгээр суугаад уудаж thing to суухын do or ямар нэг юм бодоод sitting and daydreaming хийгээл эсвэл суугаал нэг сайхан мөрөөдөөл тийм зүйл or биш. dozing off. Эсвэл нэг нойрмоглол Meditation Unтчих is a process of dwelling deep into that area of yourself. бясалгал гэдэг бол таны дотоод гүн гүнзгийд байгаа тэр орон зай, тэр талбарт хүрэхийг хэлдэг. That is love. Тэр нь хайр байдаг. Хайрын орон зай. Just one thing if we can start doing right from today. Яг өнөөдрөөс эхлээд нэг л зүйлийг хийж эхлэе л да. That coming from a space of contributing, Тэр нь яг бусдад хувь нэмрээ оруулах гэсэн тийм хандлагатай байх. giving, Өгөх хандлагатай байх. your relationship will start flourishing better. Тэгээд эхлэх юм бол таны харилцаатай цэцгэлж эхэлнэ. Giving what? Юу Is it гэх юм бэ? giving money, or Мөнгө, giving time, or цаг giving this хугацаа, or that? тэрийг өгөх юм уу, Say- энийг өгөх юм уу? It's keeping the patience Энэ бол тэсвэр төвчээрээ хадгалах юм. and Төвчээртэй creating байх. the awareness. Тэгээд альваг мэдсэн сонор соргог ухаарлалтай байх юм. Then you can row any boat. Тийм бол та ямар ч завийг жолоод чадна. Of course, if the boat has a hole, you need to change the boat. Гэхдээ мэдээж зав чинь цоорцсон бол та заваа солих хэрэгтэй. You have any questions? Асуулт байна уу? That is it. See, God is referred in 3 persons. Бурхныг 3 хэлбэрээр төлөөлүүлдэг. He, Тэр, you, and чи, I. би. The first person, second person, and third person. Биеийн төлөөний 3 хэлбэрээр Бурхныг төлөөлүүлдэг. Би, та, тэр гэж. Most people are happy addressing God in third person because very Ихэнх safe. хүмүүс ингээд нөө Бурхныг биеийн төлөөний 3 дахь хэлбэрээр төлөөлүүлэхэд илүү амар байдаг. There is no relationship there at all. Him,
тэр гэж. Тэгэх юм бол ямар ч тийм нэг харилцаа гэдэг юм байхгүй тэр гэж төлөөлүүлчихнэ. Somewhere in the clouds. Хаа нэгтээ тэр нэг үүлэн дээр сууж идэг. Тэр нэг. He, she, God somewhere else, no? Third person. Тэр гурав дахь биеийн төлөөний үг хэлж байгаа. Тэр хаа нэгтээ тэр тэнгэрт байгаа тэр нэг юм. This is the way you can escape from being in touch with the reality. Энэ нь яг тэр бодит байдлаас тийм зүхтах тийм нэг арга болж байгаа. Тэр гэл нөгөө холдуулчихж байгаа. He, third person. Гурав дахь төлөөний үгээр. Seeing God in the person next to you, seeing you as God, seeing everyone around you as God, addressing you. Та эргэн тойрны хүмүүсээс бурхныг, өөрөөсөө бурхныг харах юм. Is a little more difficult. Энэ арай илүү хэцүү л дээ. How can I say you are God? Би яаж чамайг бурхан гэж хэлж чадах юм бэ? Then you may punish me or I will have to listen to whatever you say. Тэгээ би чамайг бурхан гэж хэлчих юм бол чи намайг шийдэх үү? Эсвэл би юу хэлснээ чи ингээ биелүүлэх хэрэгтэй болчих юм болов? How you could be God? Чи яаж бурхан байж чадах юм? Not safe. Энэ чинь тийм аюултай байгаад байна. I'm saying I am God, forget about it. За би бурхан гэж хэлээ гэвэл за бүр мартаж үз. Impossible. Боломжгүй. Because the moment I look in myself, so much imperfection. Би өөрлөгөө харахтал би ямар их төгс бус юм бэ гэдгийг олж харж шít. With all this imperfection, how I could be God? Тэг энэ бүх төгс бус байдал байхад би яаж бурхан байж болно гэж. Not possible. Боломжгүй. Better keep God in the third person Тэгснээс тэр бурхныг тэр гээл тэр гурав дахь төлөөллөөр төлөөлүүлсэн дээр. and live the life the way we live. Тэгэд бид нар энэ амьдралаараа л амьдрий. Safer. Энэ Is арай the аюулгүй. attitude. Then we are not connecting with the reality. There is no Гэсэн ийм хандлага байгаа. Энэ нь яг бодит байдалтай холбогдож өгөхгүй байгаа. relationship with the divine. Тэр тэнгэрлэгтэй холбогдоход маань саад болж байгаа юм. Relationship is what? Харилцаа гэж юу юм бэ? Тэр холбоо харилцаа гэж. Feeling no separation. I am Энэ чинь салангат биш байхыг хэлж байгаа шүү дээ. you, you are me. Би бол чи, чи бол би. You are part of me, I am part Та бол, чи бол миний нэг хэсэг, би ч гэсэн таны нэг хэсэг, чиний нэг хэсэг. of you. If someone who is part of you is insulted, you feel as though you are insulted. Хэрвээ хэн нэгэн таны нэг хэсэг байгаа, тэр нэг хүнийг доромжлоо гэж бодоход та яг өөрийгөө доромжлуулсан мэт мэдрэн шүү дээ. And don't you? Тэгэхгүй юу? If someone who is part of you, if they are praised, you feel happy. Хэрвээ хэн нэгэн таны нэг хэсэг байгаа тэр хүмүүсийг магтахад та яг өөрийгөө магтуулж байгаа юм шиг мэдрэн шүү дээ. As though you were praised. In third person, how can this happen? Him. Тэгэхээр тэр гурав дахь биеэр төлөөлүүлж байгаа үед энэ бүхэн яаж болох юм бэ? Тэр гэд. That's why Jesus said, you know, if Тийм you have болохоор to go to Иесус my хэлсэн. Father, you have to go through me. There is no other way. Та миний эцэгт хүрэхийг хүсэж байгаа бол надаар дамжуулж яв. Өөр зам гэж байхгүй гэж хэлсэн. Because I am right in front of you. Яагад гэвэл би яг таны өмнө зогсож штэ. You cannot love me. You think you will love the third person? Та намайг хайрлах чадахгүй гэж тэр гурав дахь биеийг хайрлах чадна гэж бодоод байгаа мó. And this is what Buddha said and all the enlightened masters said. Тэ Буддаа ч ингэж хэлсэн, бүх гэгэрсэн мэрэгдүүд ингэж хэлсэн. If you have to go to God, you have to go through the master. Хэрвээ та бурханд очихыг хүсэж байгаа бол багшаар, мастраар дамжиж явна гэж. Because master is the second person. Яагад гэвэл мастер, багш гэдэг чинь тэр төлөөний хоёр дахь бие байгаа байхгүй юу? He's the link between the third person and the first person. Багш бол тэр төлөөний гурав дахь бие, нэг дахь бие хоёрыг холбогч нь байгаа юм. And coming to the master, make you realize divine is within you. Тэгээ та багшид ирэхээр тэр тэнгэрлэг нь таны дотор байсан юм байна гэдгийг та ойлгож мэддэг.
are in God and God is in you. Та бурханд, бурхан танд байгаа гэдгийг та мэддэг. And this can happen when the stresses, tension, worries, anxiety Нөө айдас, түгшүүр, стресс, бухимдал байхгүй болсон цагт are all lifted off from the mind. Mind is та багшид ирэхэд энэ бүх сөрөг бүхэн таны сэтгэлээс арилж үгүй болдог. that cover that is holding the divinity within us. Сэтгэл болвол Тэнгэрлэг та хоёрын хооронд хаасан тэр хаалт хөшиг байдаг. Once that wrapping paper is unwrapped, Тэр бэлэгний боолт тэр цаасыг авчихсан байхад you find, oh, this beautiful gift is here within us. энэ сайхан бэлэг бидний дотор байжээ гэдгийг та олж харна. You know, it's like everyone is given a Christmas package, beautiful package, and they leave with the beautiful gift without even opening it. Энэ яг хүн болгонд ингээд зул сарын сайхан боолттой бэлэг өгөөд тэд нөгөө хүмүүс нэр бэлэгний боолтын задлж авч хаяад бэлгээ гаргахгүйгээр тэр боолттой нь хадгалаад байгаатай адилхан. Do you see what I'm saying? Багшилжааг ойлгож байна уу? Suppose a set of gifts are bought and given to everyone, and they all, oh, beautiful gift, and they're holding the wrapping papers. Хүн болгонд нэг сайхан бэлэг өглөө. Тэ нөгөө хүмүүс нь ямар гоё бэлэг вэ гэж нөгөө цаастай нь гаднаас нь хараад идэг. Happy just looking at the wrapping paper. Зөвхөн тэр бэлгийн боодлыг хараад баярлаад идэг. Not past the wrapping paper. All Тэр боодлын цаасыг нь авдаггүй. the charm and joy in the world is just a wrapping paper. Энд амьдралд байгаа тэр баяр хөөр таашаал болгон ч зүгээр тэр бэлгийн боолт цаастай л адил. Colorful, beautiful, Өнгөлөг нэг tall, сайхан, glittering гялалтсан, designs. гой гой чимэглэл Yeah, you get хийтэй. very beautiful wrapping paper. Нэг тийм гой гой нэг бэлгийн цааснууд байдаг да. So relationship with God is moving from the third person to the first person. Тэгэхээр бурхантай харилцах тэр холбоо харилцаа гэдэг бол тэр төлөөний 3 дахь биеэс 1 дахь бие рүү ирэхийг хэлж байгаа юм. What would you recommend for women? Та хүмүүст юу гэж зөвлөх To be вэ? more specific with those definition when you talk about love and giving Та ингээ хайр, өгөх гэх мэтчлэн энэ талаар ярихдаа on woman's side. та ингээд эмгтэй хүмүүс энэ талаас нь илүүтэй яриач өгөөч. You know, a woman can give a lot of wisdom. And if you can make someone wise, there is nothing like that. Хэрвээ та ингээд бусдыг илүү их ухааралтай бусдад тийм мэрэгэн ухаан өгч чадчих байгаа бол түүнээс илүү зүйл гэж юу байх вэ? When I say giving, I don't just mean, okay, serving Би зүгээр өгнө гэдэг дээрээ in the material sense. тэр ямар нэг тийм материалын зүйлийг өгнө хуваалцсан үйлчлэн гэж хэлээгүй. You also contribute in someone's growth, mental, Та хин нэгний тэр оюун ухааны сэтгэл хөдлөлийн emotional growth. тэр талбар дээр нь өсөлт хөгжилтөнд нь хувь нэмрээ оруулж болно шүү дээ. Оюун санааных нь хувьд, сэтгэл зүйн хувьд. You know something? You are made up of both your father and mother. So Та эцэг эхийнхээ одоо аль талаас нь одоо бүтээгдсэн гэдгээ мэдхүү. within you, you have both the characteristics Танд тэр эрэгтэй, эмэгтэй бүхэл шинж чанар байгаа. of mother and father, male and female. There are many men who have motherly qualities in them, feminine Олон эрэгтэйчүүд тийм эмэгтэйлэг байдаг шүү дээ. Эмэгтэй тийм чанартай. qualities in them, and there is many women who Тэгэд have. олон эмэгтэйчүүд ч тийм эрэгтэй чанартай байдаг. Эр чанартай. Love is beyond the quality. Ягаад гэвэл хайр өөрөө тэр чанар, тэр хүүснээс чинь чанагш байдаг. Love is beyond male or female. Хайр гэдэг чинь тэр эрэгтэй, эмэгтэй гэдгээс чанагш зүйл.
It is not just limited to body or Энэ emotion. зүгээр л нэг тийм бие сэтгэл хөдлөлөөр хязгаарлагддаггүй. It is something that transcends all these identifications. Энэ бүх тодорхойлолтуудын цаана гарсан тийм дээдийн дээд зүйл байдаг. When you learn unconditional love, how do you know, like when you find that one person, when you're loving everybody the same, how do you know to love that one person that's the special one? Та нөхцөлгүй хайрын талаар ярьж өгөөч. Тэгээд ингээд та бүхнийг ингээд одоо ижил бүх хүнийг одоо бид нар ингээд тэгш үзэж харж байгаа. Тэгээд тэр яг нэг тэр хүнийг онцгой яг надад тохирох хүн гэдгийг яаж мэдэх вэ? I don't know. Би мэдгүй. To me, everyone looks special. Надад хүн бүр л онцгой харагддаг. Yeah. Back to the boat for a second. How do you know that it's the hole in the boat Нөө завны талаар асуухад тэр завинд нүх байгааг яаж мэдэх вэ? that represents the person you're dating, and not a hole in your own boat or a lack of your own knowledge or awareness? Тэгэхээр тэр нөгөө болцож байгаа хүндээ тийм алдаа дутагдал тэр завинд нүх байгааг бид нар одоо яаж мэдэх вэ? Эсвэл би өөрийнхөө хувьд өөрийнхөө тэр мэдлэг би өөрөө юм дутуу байгаа болов уу гэдгээ яаж мэдэх вэ? Надад өөрт маань нүх байгаа эсэхийг яаж мэдэх вэ? Yeah, when water is up to the nose. Усан дүүрээд хамрагт чинь хүрээд ирэхэр л мэдэн дээ. Your feeling on a human being having total love for more than one human being in a total physical manner and spiritual manner, expressing it in both ways. Хүн яаж ингэж нөө бүрэн дүүрэн тэр хайр гэдгийг мэдгээ тэр That represents the person you're dating. See, when an attraction becomes Feeling on a human being having total love for more than one human being зүгээр яг тэр хүн гэдэг үүднээсээ биш хүнээс тийм давсан тийм бүрэн дүүрэн хайр гэдэг зүйлийг яаж мэдэх вэ? in a total physical manner and spiritual manner. Тэр оюун санааны хувьд ч бие физиологийн хувьд ч тийм бүрэн дүүрэн гэдгийг хайрыг Expressing it in both ways. энэ хоёр тал дээр хоёулын дээр нь яаж илэрхийлэх вэ? See, when an attraction becomes little difficult to attain, Тэр сэтгэл татагдах гэдэг тэр байдлыг одоо барьж тогтооход хэцүү болоход then love begins to happen яг тэр үеэс хайр эхэлдэг. more. Улам илүүтэй хайрлж эхэлдэг. And when it becomes little difficult to capture love, then Тэгээд дараа нь тэр хайрыг барьж тогтооход хэцүү болох үед possess love, then devotion starts happening. тэр үеэс тэр өөрийгөө бүрэн дүүрэн зориулах гэдэг зүйл эхэлдэг. Чин үнэнчээр. Just reflect on this. Тэгвэл энийг сайн бодоод үз. It will say a lot. Энийг бодоод үзэх юм бол та маш их зүйлийг ойлгоно. Think about it. No? Энэ талаар бодоод үзээрэй. You know, the sign of enlightenment is no complaints and no explanations. Гэгэрлийн шинжин юу вэ гэхээр гомдолж гоншихнахгүй мөн олон тайлбар байхгүй. My question goes back to the relationship with the ultimate relationship, Миний асуулт болохоор тэр туйлын харилцаа гэдэгтэй холбоотой. God. Бурхантай харилцах харилцаатай. Find yourself Yeah, the question is how to find yourself. Таны асуулт чи өөрийгөө яаж олох вэ гэж байгаа юм уу? Бараг л гинэ. My question is, Миний асуулт болохоор How to find yourself. би өөрийгөө яаж олох вэ? my question is, Миний асуулт бол there are times when I
бид тэр дээдийн хүчтэйгээ маш сайхан харилцаатай түүнтэйгээ маш сайхан холбогдсон тийм үеуд байсан. And I feel, and everything that I do is just full of love and joy. Тэр үедээ миний хийж байгаа бүхэн хайр, баяр хөөрөөр дүүрэн байсан. And then there are times where I've fallen off the track or the road. Тэгээд яг тэр би ингээд тэр замаасаа ингээд тийм гарсан тийм үеуд бас ингээд түүний араас тохиосон. As much as I pray to get back on track, Тэгээд би тэр буцаад тэр зам дээр очиулахыг намайг аваачаач гэж маш их тэг залбирчихгүйсэн. I can't. Даанч би чадаагүй. And so my question to you Тэгэхээр миний асуулт бол yourself, having a hard time getting back on track with your relationship with God, what are some of the ways that you would suggest? тэгэхээр тэр бурхантай тэр туйлын харилцаатай холбоотойгоо яаж хадгалж хэвээр үлдэх бэ? Ямар арга байх вэ? To keep focused. On the path to higher self, you may Энэ дээдийн оршихуйд хүрэх энэ зам мөрд experience many experiences. та маш олон зүйлийг мэдэрдэг. You may come across many nice, flashy, beautiful experiences. Маш тийм таатай сайхан зүйлсийг мэдэрнэ. But when you have really come in touch with this higher self, you Харин та яг жинкнээсээ тэр дээдийн оршихуйд ирсэн бол can never lose it. та тэрнийг хизээч дахиж алдахгүй. It's never lost from you. Танаас хизээч арилж алга That's one болохгүй. thing that it's like once you have learned the Та alphabet, цагаан толгойг цээжлээд мэдсэн л бол forget it. тэр хизээч мартдаггүй үстэй. In the same sense, one Яг ийм glimpse байдлаар of your true nature. та өөрийн жинхэнэ мөн чанарыг гэлба төдий олж харсан байхад You can't lose it. хизээч тэнийг алдна гэж байхгүй. But I understand on the path, several times you feel that way. For that alone, we need to say that again and again, at least once a year, once Тэгэхээр танд энэ мэдрэгдэж байгаа тэр холбоо хамаарал маань байхгүй болсон юм шиг гэж байгаа таны энэ мэдрэмжийг чинь би ойлгож байна. Тийм учраас дахин in 6 months, жилд нэг удаа юм уу 6 сардаа нэг удаа you need to go into deeper meditation and cleansing. та гүн гүнзгий бясалгах хэрэгтэй. Өөрийгөө цэвэрлж ариусгах хэрэгтэй. When I say cleansing, both attending to body, breath, Би mind, амьсгал, сэтгэл, оюун ухаан and reflecting on that. энэ бүхнээ нөгөө цэвэрлэх гэж хэлж байгаа шүү. See, I have been giving these talks for many years. Then I thought, see, it's almost 20 years. За би энэ эдгээр лекц яриануудыг маш олон жил хийж байгаа. Бараг 20-од жил. I said, okay, talk, people enjoy, they listen. Oh, it was very nice. Тэгэд хүмүүс ингээл яриа лекцүүдийг сонсоод оо ямар сайхан юм бэ гээл. But go back and deal with the same Тэгэд буцаад нөгөө очихороо яг л нөгөө хүмүүс, emotion, same feeling, яг same л нөгөө мэдрэмж, нөгөө л сэтгэл хөдлөлүүдэд шийдвэрлэх хэрэгтэй болдог. world. Нөгөө л амьдрал. Then we thought we could put up some of these very important techniques together. Тэгэхээр эдгээр яриануудын хамтар маш чухал тэр арга техникүүдийг зааж байгаа юм. So that people can learn and use it whenever they need it. Тэгж байж тэр хүмүүс яг хэрэгтэй цаг үедээ тэр арга техникүүдийг ашиглах юм. Like if you are upset, you don't have to wait for several days for that negative emotions. Жишээ нь та ингээ ууралж бохимдсон байлаа гэж бодоход тэрийг нөгөө дараагийн цэвэрлэгээ хүртэл юм уу тэг удаан хугацаар хадгалаад байх боломжгүй. You. That's what normally we do, isn't it? Бид энийг л ихэвчлэн хийдэг тийм үү? Set over a phone call or Бид нар ямар нэг хэн somebody said нэгний something to ингээл us, утасны дуудлагад бидэнд ямар нэг юм хэлэнгүүт бид ууралж бохимдаал. then we carry that negativity in us for several days. Тэгээ бид нар яг тэр төрсөн сөрөг одоо тэр сэтгэл хөдлөлөө маш удаанаар хэдэн өдрөөр хадгалж явдаг.
4, 5 days, even 4-5 months, өдөр бараг сар ч юм уу. gradually diminishes. Тэгэд аажимдаа цаг хугацааны ирэхээр тэр сөрөг байдал чинь ингээд буурч алга болж эхэлдэг. Right? Зөв үү? Instead of that, if you Тэгэхээр үүнийхэн оронд ингэж удаан хугацаагаар хадгалахын оронд attend to your breath, it та takes you амьсгалтаа анхаарлаа хандуулчих. right back to yourself. Тэгвэл таныг яг буцаад өөрийц нь оршихуд хүргэдэг. That's why this Sudarshan Kriya has helped Тийм болохоор яг ийм зүйлдийн Сударшин крия туслана. thousands and thousands around the world. Сударшин крия дэлхийн өнцөг булан бүрд мянган хүнд тус нэмэр болж байгаа. Because Sudarshan Kriya, what it lifts that negative emotion, fleeting emotions, and again reconnects you back to yourself. Энэ яг таны дотоодод байгаа тэдгэр сөрөг таагүй бүхнийг чинь танаас арилгаад эргээд таныг өөдрөг болгодог. So it's invaluable, I tell you. Энэ үнэхээр үнэлж баршгүй л гэж би танд хэлнэ. Once in a year, Тэгээ жилд нэг удаа, эсвэл 6 сард нэг удаа, 4-5 удаа хоногоор энэ чөлөө аваад ч юм уу aligning ourselves with the nature. байгальд Because the ханд more байх close to хэрэгтэй. your Та nature, the байгальд more ойр байхын innocence хэрээр in you таны comes дотоодох тэр гинэн цайлган байдалт нь forth. улам илүүгээр цэцгэлж You нэмэгддэг. watch the stars, Оддыг you are хар, with the ажигл, birds, you are with the sea, далай тэнгисийг, шувуудыг and you are хар, doing your exercises, asanas, дасгалаас, yoga, асанаас, саднагаа хийгээл, meditation. бясалгалаа хийгээл, Recharging of your batteries happen. өөрийнхөө батарейг тэгж бүрэн цэнгэлэх юм. On 7 levels. 7 төвшөндөө This is штэ. what these advanced courses are meant. Энэ дээд курс гэдэг байгаа чи ерөөсөө 7 төвшнөө тэгж цэнгэлэхийн тулд байдаг. To tap you into the 7 layers of your own existence. Таны оршуун тэр 7 төвшөнд чинь хурч цэнгэлэх юм. Body, Бие, breath, амьсгал, mind, сэтгэл, intellect, оюун ухаан, memory, ой ухаан, ego, эго, and the self, тэгэд оршуу. which transcends ego. So the 7 layers Оршуу гэдэг нь эгоноос чанагш, эгог давж гарсан байдаг. Тэгэхээр энэ 7 төвшөнд of our existence, if we just polish them, тэгэхэд бид оршуун энэ 7 төвшнөө өнгөлж do a little bit, it takes us a long way. цэвэрлж тэгж өнгөлөх юм. And it makes life a celebration. Тэг ингэснээр таны амьдралтын тийм баяр болдог, баяр хөөр болдог. Every day is a celebration. Бүх зүйл баяр хөөр, So much joy. баяр наадам. Panditji, we hear a lot of talk about people developing both sides of their personalities, the masculine and feminine, but I don't see Бид ингээд олон ингээд яриа сонсч ирсэн л да хүмүүс ингээд өөрийнхөө тэр эрэгтэй, эмэгтэй тэр чанаруудыг зэрэг хөгжүүлнэ гэж ярьдаг. a lot of evidence of that. Is that a big problem in today's relationships? Энэ нь өнөөдрийн энэ одоо харилцаанд тулгарч байгаа асуудал уу? Are steadfast in their own biological gender. We're not adopting the strengths and abilities of the co-gender. At different times, they manifest. Өөр цаг хугацаанд тэдгээр нь илэрдэг. Need not be at the same time. Яг нэг цагт байх албагүй. When you are saying this, when you are giving this statement, see if you have also considered the time factor. Та яг саяны асуултаа ингэж хэлж байхдаа та цаг хугацааг одоо бодож үзсэн үү? Цаг хугацааны тэр хүчин нөлөөг. Have you taken time also into consideration? Бид цаг хугацааны нөлөөг бас бодож үзэх хэрэгтэй. When you say that the feminine or masculine aspect in us is not enriched enough, Тэгэхээр та бидний дотор байгаа тэр эрэгтэй болон эмэгтэй тэр чанарууд хангалттай өсч хөгжихгүй байна гэж хэлэхдээ I'm telling you, have you taken the time factor also? та цаг хугацааны тэр нөлөөг бас бодож үзээрэй гэж би танд хэлье.
Or you are viewing the situation with a limited framework of time. Эсвэл магадгүй та энэ нөхцөл байдлыг тийм хязгаартай цагийн хүрээгээр харж байгаа байх. Yeah, sure. That's a good question. Are we getting to that balance? Яаж This thing тэнцвэрээ happens when we хадгалах вэ? transcend our identity as just being a male or female. We are not just a lump of flesh. Бид зүгээр л юм бүхэл мах биш штэ. Бид тэр эрэгтэй, эмэгтэй гэсэн тэр хязгаарыг давах хэрэгтэй. We are a glow of light. Бид бол гэрлийн гялбаа туяа. When we realize this, then both aspects in us develop. Бид яг үүнийг ойлгож мэдэх юм бол бидний дотор байгаа тэр хоёр чанар хоёулаа хөгжинэ. Simultaneously. Зэрэг хөгжинэ. What is the relationship between breathing techniques and meditation? See, Бясалгал болон амьсгалын дасгалын холбоо тэр харилцан хамаарлал нь юу байдаг вэ? breath is the link between body and mind. Амьсгал бол бие сэтгэлийг холбогч байдаг. Sometimes in meditation you sit and simply your thoughts are coming, they're Та ингээд заримдаа бясалгах гэж суухаар бодлууд орж ирдэг. flooding into your mind. You think you're meditating but you're daydreaming. Та ингээд өөрийгөө бясалгаж ийн гэж бодож байгаа боловч та ингээд зүгээр мөрөөдөж идэг. But breath is in the present moment. Mind Гэтэл сэтгэл гэдэг зүйл яг одоо цаг дээр амьсгал гэдэг зүйл яг одоо цаг дээр байдаг. goes to the past or future. Харин Breath сэтгэл өнгөрсөн ба ирээдүй рүү савчж яадаг. can never go to the past or future. Харин амьсгал хизээч өнгөрсөн ба ирээдүйд очино гэж байхгүй. Body is in the present moment. Breath Биет нь энэ одоо цаг дээр байна. is in the present moment. Амьсгалт нь одоо цаг дээр байна. And the mind aligns itself with the body and breath. Тэгэхээр таны сэтгэл чинь аяндаа энэ одоо цагт байгаа бие болон сэтгэлтэйгээ нийцэж эхэлдэг. Бие болон амьсгалтайгаа. Comes to the moment. Тэг яг одоо цагта энэ хоромдоо ирдэг. Meditation becomes deeper and more fulfilling. Ингэж байж таны бясалгал илүү гүн гүнзгий бөгөөд маш тийм сэтгэл хангалуун болдог. I have a question in regards to the balance between a spiritual practice Тэгэхээр энэ оюун санааны зам үрийн энэ дасгал бясалгал болон and living in the now and moment in everyday life. яг энэ өдөр тутмын амьдралаараа амьдрах энэ хоёрын тэнцвэрийн талаар I know a lot of people that are meditators and such, myself included, би өөрөө ингээ бас бясалгадаг. Тэгээ бас олон бясалгагч нараас би сонсч байсан. and we get spaced out. Some of them get so spaced out, they're always into fantasies about how beautiful God is and everything. Тэгээд ингээд ихэнх бясалгагч нар ингээд ямар нэг тийм ухамсаргүйгээр юм уу тийм нэг уран зөгнөлийн маягтай те бурхан ямар сайхан юм бэ гэсэн нэг тийм нэг ид шидийн тийм уран зөгнөлийн тийм байдалд автцсан байдаг. But they're not really in touch or relating to other people or what's going on around them. Тэгээд тэдгээр хүмүүс яг эргэн тойронд нь болж байгаа бодит амьдрал болон тэр хүмүүстэй яг жинкнээсээ харилцаж холбогдож чаддаггүй. And I would like to find out how to maintain the balance between heaven and earth. Тэгэхээр яг тэр деважин болон одоо энэ амьдрал хоёрын хооронд яаж тэнцвэрийг хадгалах вэ? Keeping that balance. Engaging yourself in service projects will do that job. Яг бусдад туслах тэр бусдын төлөө тийм төсөл хөтөлбөрүүдэд хамрагдаж тэнд та гар бие оролцох юм бол тэр чинь аяндаа таны асуудлыг шийдвэрлээд өгнө. See, meditation is finding God within yourself. And Бясалгал гэдэг бол та өөрийн дотоодоос бурхныг олох. love is seeing God in the person next to you. Хайр гэдэг бол та хажуугийнхаа хүнээс бурхныг олж харах. So they complement each other. Тэгэхээр энэ хоёр нь бие биенийгээ нөхцөлдүүлж байдаг. Not feeling that you are too special because you are meditating, but you are part of everyone in the planet.
та бясалгадаг болохоор тийм онцгой биш. Та энэ хорвоо дэлхийн бусад бүх зүйлийн л нэг хэсэг шүү дээ. You see what I'm saying? Багшилж яг ойлгож байна уу? See them all, everyone in the world as part of you. Энэ хорвоо дээр байгаа бүх хүнийг та өөрийнхөө нэг хэсэг гэдгийг ойлгох хэрэгтэй. As belonging to you. Тантай хамааралтай. Then you will be more grounded. Тэгжиж та өөрөө илүү бат суйртай байх болно. And still you can be spaced in and not spaced out. Тэгээд та тийм бат суйртай байх юм бол та илүү одоо ухамсартай мэдрэг байх болно. Нөгөө ухамсаргүйгээр тэгж уран зөгнөлд автахгүй байх гэсэн үг.